Улсын хурлын төсвийн байнгын хорооны дараа жахлан сангийн яамны холбогдох албан тушаалтнуудтай уулзаж, Монгол Улсын эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал 2020 оны төсвийн тодтгохлын төслөө танилцсан сонсолцлоо. За, Монгол Улсын 2020 оны төсвийн тодтгохлын төслийг боловсруулахдаа үндсэн 5 зарчмыг баримтлсныг сангийн яамнаас мэдээлж байна. За, үүнд цар тахлын үед иргэд аж ахуйн нэгжийг дэмжих, эдийн засгийг идэвхжүүлэх, иргэдийн орлогыг хамгаалахад чиглэсэн бодлогыг үргэлжлүүлэхээр тусгажээ. За, мөн иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, экспортыг нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг шуурхай хэрэгжүүлэх, иргэд бизнес эрхлэгчдэд үйлчлэх төрийн үйлчлэгээ бүх төрлийн тусгай зөвшөөрлийг цахин болгох замаар төрийн үйлчлэгийг хүн цартлахгүй шуурхай болгох, хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэлтэй уялдуулан санхүүжүүлэх гэсэн 5 зарчмыг баримталсан байна. За, мэдээж төсвийн хувьд бол орлого тал дээр бага хэмжээний алдагдал хүлээн, за одоо бол яг тоо хэлэхэд таарцсангүй эрт байна. За, ямар ч үйсэн төсвийн одоо энэ жилийн бидний 20 оны төсвийн хуулиараа одоо тодорхойлсон 5.1% алдагдал маань бол өснө. Гэхдээ одоо ярьж байгаа шиг 20-30% алдагдал бол биш. Ямар ч байсан 5% маань нэг 10% орчим тэнцвэржүүлсэн нь бол нэг 11 орчим, төсвийн алдагдал нь 9% орчим ийм байхаар төсвийн тодтолоо одооны байдлаар ингэж хийгдэж байна. За, засгийн газрын уралдаанаар маргаашд эцэслэн батлагдана. За, ирэх 7 өнөөс улсын хурал дээр ингэж хилцэгдэж явах юм байна. Манай улс экспортын гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн нэг болох цэсийн үн COVID-19 цар тахлын дэгдэлттэй холбоотойгоор огцон мунсанч сүүл үед үн аажмаар сэргэж байна. За, ялангуяа алтны үн ханш үсч сүүлийн 20 жилд тохиож байгаагүйгээр таатай боломж гарч байгааг мэрэгчлэнүүд хэлж байгаа юм. Бүхэн одоо төсвийн тэнцэл дээр байдаг орлого зарлагын зүйл ангиудаас гадна энэ төсөв дээр харагддгүй энэ төсөв тойрсон ялангуяа улсын үйлдвэрийн газруудыг тойрсон ийм талд эдийн засгийг одоо тэн дээр ямар хэмнэлтүүд байж болох вэ? Тэр улс үйлдвэрийн газрууд дээр одоо ямар байдлаар одоо орлогыг нэмэгдүүлж болох вэ? За, эдгээр дээр одоо онцгой анхаарч ажиллах юм цаг хугацаа ирж байгаа. За, ялангуяа уулуурхан чиглэлийн улс үйлдвэрийн газрууд дээр за ЗИС, одоо ЖОНШ, Төмрийн Хүүдэр, АЛТ гэдэг. За, энэ манай гол түүхийдүүдийн үнүүд маань одоо хамгийн боломжийн хот өөнийх хэмжээнд дээр одоо хурж ирлээ. За, мөн одоо бидэнд нэг хонглын үзүүрт гэрэл харагдаж байгаа зүйл гэх юм бол одоо урд туршийн мэд хятад улсын эдийн засгийн өсөлт одоо сүүлийн нэг хоёр үеэрлд ялангуяа одоо энэ 3 дугаар үеэрлд өсөх хандлагатай гарч ирж байна. За, энэ бол бидэнд бол нэг тийм боломж өгөх юм, таатай орчин бий болох юм боломжууд гарч ирж байгаа. За, тэгэхээр энэ удаагийн төсвийн тодтолоо хийхдээ мөн 21 оны одоо төсөв бид давхар бодолцож ингэж хийж хийх ёстой юм байна. Байнгын хорооны дараа дэлхийн нийтийг хамарсан цар тахлаас урдчлан сэргийлэх, за нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулахад 2020 оны төсвийн тодтгол чиглэгдэж, төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны зардал дүн шинжилгээ хийж ашигт ажиллагааг нэмэгдүүлэх арга хэмжээг төсвийн тодтгол тусгах шаардлагатай байгаа талаар тодорхой үүрэг чиглэл өглөө.